За сайн байна. Та нөө Чехид байгаа монголчуудад зориулсан энэ удаагийнхаа видео бичлэгээ би Ческа Липа хотод ирээд би тэд Ческа Липа хотын фитнес зумба зубин маань одоо монгол клубын маань үйл ажиллагаанаас хамтраад трансформ эс үүсгэлийн 40 хоног уралдаан тэмцээнийхээ нийтийн арга хэмжээгийн зохион байгуулалтаа. За тэгээд нөгөө олонхоос хэлээд Страшкодрайскан байлаа, Путна ороогийнхан байлаа, Рудни цахин, Харади цахин ирцгээлээ. Тэгээд энэ залуучуудаа одоо энэ арга хэмжээг зохион байгуулалтаа. За энэ дашхамт таид дээр би бас гайхалтай төсөлтөд танилцуулахыг хүсэж байна. Ческа Липа хотод маань одоо ирээд бас удаагүй байгаа. Одоо энэ хотоороо танилцуулъя. Тэгээд минт одоо өөр ихэнх талаар Чехид хэзээ ирсэн, одоо ямар ажил хийж байгаа, яагаад Чехид ирэх болсон, яагаад энэ клубыг ажиллуулж байгаа тухайд товч танилцуулъя. Одоо энэ Чехид байгаа монголчуудаа болон Чехид ирэх Чехид тухай маш их мэдээ мэдээлэл өгсөн юм. Ачиж байгаа юм. Бас өөртөө нэг ачаа. Тэгээд гэр бүлээр ирсэн байгаа. Манай бүх төгс ирсэн байгаа. Аа тэгээд юм дээр. Аа тэгээд энэ хэдэн чиг ганцхан ажил хийж байна. Аа цаг заваа өөр юм зохицуулах үү гэвэл тэгээд ганцхан ажил хийж явуулах юм бол мэдээж хэрэг стресс тайлагдахгүй. За тэгээд мэдээж залуу усуд байна. Ирч үз. Энерги маш хэрэгтэй. Тэгээд өөр юм мэдлэг хэн даа. Тэгээд бол нээсэн байгаа. Манай хөлийг болохоор 4 цагаас нийтлэгсэн үйлчлэл одоо хүртэл нэг явж байгаа. Манай клубд явж байгаа бүх одоо фитнесээр хичээлдсэн хичээлчүүдтэй холбоотой байна. Нэгэн олон хүмүүс хичээсэн байна энэ болсон. За тэгээд мэдээж хөдөлгөөн бол ирүүл маш хэрэгтэй. Тасгал хөдөлгөөн, за бүдэг хөдөлгөөн, тасгал хөдөлгөөн, фитнес, за нэмэлтэр одоо яг мөшөөр бид ажиллаж байгаа гүйлт хийх чинь энэ бол ирүүл мэдээлэл хэрэгтэй гэдэг нь мэдчихэж байгаа хэрэгсэн. Тэгэхээр манай бүжиг хийснээр яг үхэл бид фитнес бүжиг аль алигаа бол одоо хослуулж байгаа юм клуб байгаа. За тэгээд клуб бол мэдээч энэ 2 цаг бидээр өөрт ирч үрчтэйгээр энергитэйгээр за хүссэн хүн бол энерги талбарыг одоо ирч үрч авахын тулд ирж байгаа. Тэгэхээр клуб байгуулагдсан болохоор энд бас нэгдсэн чуулга монголчуудын нэгдсэн арга хэмжээ байдаг байгаасаа эмгтээчүүд, охтууд, за залуучууд ер нь бүх хүмүүс зориулсан, бүх насныхан зориулсан юм нэгдсэн клуб байгуулсан гэдэг үгнээс нээсэн байгаа. За тэгээд яг зориултын одоо энэ Ческа Липагийн бисений хоёр төвтэн фитнес зал нь хичээдэг байгаа. Тэгэхээр энэ зал маань болохоор зориултын агаж болохтой зал байгаа. За тэгээд мөн дүүштэй, хаснатай зориултын газар учраас эдгэрс бол эрүүл мэнд бас орчин бас өөрөөр хэлж байгаа. За ингээд хичээлж байгаа. За маш баярлалаа. Тэгээд Уянгаа маань одоо бас ирээд бас удаг болох юм. Хэдэн хоног ирсэн? 17-нд л ирсэн байна. Нэг юу юм яагаад одоо энд байгаа монголчууд маань Чехид амьдарч байгаа залуучууд маань ер нь чичээ цагаа хэрхэн яаж өнгөрүүлж байгаа юм? Одоо харж байгаа. Тэгээд миний хартын удаг байгаа. Миний харж байгаа болохоор ерөөхдөө мэдээж ирэх хоспотод их орч байна. Тэ нийлэх одоо орчин очих хэрэг одоо нэгдсэн одоо байхгүй байгаа тийм төлөө цагаан зарцуулгаар яг нь зоригтой усуд бол зүгээр фитнест явж байна тийм фитнест явж байна өөр одоо нэг цаг харамжийн бол үнэхээр дутагдаж байгаа одоо ямар нэг цаг харамж тийм учраас ядаж ихний ээжийн бас бүжиг байгаасаа за тэгээд хос юм бас бүжиг хий гэж бодсон байгаа хасан баяа тийм саса бүжиг хийчихлээ гэр бүлээр хийчихлээ шүү дээ одоо нэг ганц нэг одоо эмтэж ирнэ яваа тийм эхнэр нь яваад байдаг өөрөө бас байгаад гэж болохгүй шүү дээ ингээд одоо өнөдр ч гэсэн хавсархад юм залуучууд аягүй цөөн хүүхдүүд маань арай маш их байдаг шүү дээ үгүй ихтэй харин тоо тийм яг эмтэж бас их баяа байна тэгээд хөдөлгөө гэдэг чинь хамгийн гол нь бид нар ажил дээр маш их ажил хийдэг ч гэсэн бас нэг юм бүжиг одоо маш гоё гоё орчин үеийн бүжиг сурахад бас их баяа боломжтой болсон шүү дээ Ческа Липа их хавстаа мөн Тэгээд ер нь бусад одоо Монголд ирж байгаа хүмүүс маань
зарим жишээлүүд шагаад тоглохыг зааж, зарим гитар тоглохыг зааж, одоо чесл хипад жишээлүүд бүжиг хийхийг зааж, энэ бол одоо чөлөө цаг зүг зүгтээ өнгөрүүлэх зөвхөн нэг пиа ууга харилтаалаа одоо Монголынхаа нэрийг утаагаад ингээд элдвэр хэлгүүлээд явах биш, бас зүг зүгтээ амрах байдал нь одоо бас хэрэгтэй байгаад үнэхээр их том хүнд орох хийж байгаа гэдэг нь уянгад бас их талархмаар байна. Монголчуудынхаа нэрийн өмнөөс бас баярлалаа гэж хэлмээр байна. Энэ үнэхээр зүг зүгтээ хийж байгаа юм байна. Тийм. Би анх нөгөө фейсбүүк чи харамгуутаар ер нь юу вэ? Зумба парти ер нь чэгэд юу вэ? Гараад ирэх юм аягүй сонирхоод байна. Аягүй дуртай лайк авч хэлсэн. Тийм. За за тэгээд дүүд оо цаашдаа ерөнхийдөө мэдээж бас зөвхөн гаргаж байна тийм. Ерөнхийдөө яа юм чек цаашдаа амжиг гэж бодож байгаа ер нь ямар зорилготой байна. Тийм ер нь бол зорилго маань болохоор хоёр хүүхдийнхээ төлөө, ирээдүйн төлөө одоо болцлын төлөө ирсэн байгаа. Тэгээд мэдээж доктортой энэ бол 4-5 жилдээ болно. Мэдээж ингээд доктортой липатаас ажилламаа хүүхдүүдээ бол энд доктортой хэлхийн цагаар цуглаа төгсөлсөн байна гэж бодож байгаа. Дараагийн зорилго болохоор хүүхдүүдээ оюутан болоход бол мэдээж хэрэг нь хаашаа ямар чиглэл өөрчлөгдөн үү. Тэгээд нэг гахалтай юм нь одоо манай IELTS-ийг надад нийлээд одоо энэ тэмцээнд оролцож байгаа. Залуучуудаа бас сургалтаа багш маягаар ингээд хөтлөх юм биш үү тийм үү? Чи ер нь мэрэгчийн багш юм уу? Мэрэгчийн багш. Мэрэгчээр яг одоо 17 жилийн багш гэсэн. Хаа багш хийсэн? Монгол сургуульд багшлж байсан. Одоо сургууль багшлж байсан. Цэцэрлэг төрөл багшлж байж. Аа тэгээд одоо соёлын төв одоо соёлын алтруу даа. Тэгэхээр хайч зөвхөн одоо бүжиглэх биш юм заах юм эсвэл үнэхээр гоё яг юм бүжгийн том тойлмолтой их гоё заах байх юм бэ. А тэгээд хажуугаар нь бас фитнес бас болоо одоо юм. Аслаа хийгээд явчих. Яг шийдэж болно. Манх цай одоо зөвхөн фитнес дээр зориулж байна. Илүү дэлгэц ингээ хаян дээр нь бас болчинжуул гэсэн үг байхгүй тийм. Тэгэхээр зөвхөн басгал хийгээ, фитнес хийгээд тэр чинь бас ирүүл хооллт бас тийм. Буруу хооллт байгаа юм аа басгал хийгээд байна. Яг зөв үүрэн баг. За тий би ясаар ерөөхдөө өөрөө тэрийг баримтлаж байгаа. А яг баримтлал шаардлага гаргана гэхэд ганц хөдөлгөөнөөр шор ирчүүч нөгөө аваад байгаа бол ч яг их гэрдсэд бодсоо бид алдаг алдаад явдаг юм гэдэггүй. Тэгэхээр уурэг аминдэм ирч цоцол нөх цай шаардлага. А тэгээд дээр нь хоол цоцол хэрэгтэй. Хөдөлгөөн хийгээд өгдөг. Зөв хоол дээр нэг л хайрт одоо нэг тийм асуудал хийчихээд манайхаа хараа заа яг илүү нэмэлтэй хоол идэх юм эсвэл буруу одоо нэг хоол сайлт гэдэг хийдэг. Би бол тэнд бол аюу тий буруу байдаг зөвлөгөө авахгүйгээр тэр нь яадаг вэ гэхээр ерөөсөө л хоол идэхгүй бай. Маха олоо багтай тэтээс орч тэгээ гэсэн нэг тогтсон үнд яваад идэг. Тэгэхээр тэгсэн мөртлөө нөгөөтгөө дэлхгүй цахоог одоо өлсөд ирэн гутаа хоёр хинэж идэх юм. Тэгээ ийм буруу бас хоол тийм байна. За за маш гоё бас юм юм та болны гэж маш гоё юм бол одоо тэгээд ер нь одоо цаашдаа залуучуудаа юу гэж хэлмээр байна. Тэгээ ер нь бол яг хуу залуучуудыг зорилготой байгаасай тий. Яг л одоо зөвхөн ганцхан энэ төлөө би яг үнний төлөө, ажлын төлөө гэдэг ингээд ирдсэн юм шиг ингээд байгаад авах шинж амьдрч байгаа. Тий амьдрч байгаа. Тийм учраас өөртөө бас цэнгэлээсээ тий өөр зорилго тавиасай. Тэгэхээр энэ өөрийнөө маргааш өнгөрөөгөө ажилтнаар ашиглаж байгаа. Яг нэгтсэн байгаасаа, нэгтсэн санаатай байгаасаа, зоригтой асын хараасаа тийм ээ. Асын хараасаа яг гоо. Тийм ээ. За уянгата маш том амжилт хүсье. Тэгээд одоо чихэд байгаа монголчуудаа бас ийм сайн сайхан зүйл явуул. Одоо сайн үйлсэн өшөө бэлтгээд тийм ээ. Одоо клуб нь өшөө өргөжөөд одоо их олон залуучуудыг цаг цагийн зүг зүйтэй өнгөрөх одоо маш том хөрөнгө оруулалт хийж одоо ингээд өөрийнхөө цагийг зарцуулж яваад байгаа шиг талах чинь. Тэгэхээр амжилт хүсье. Гэр бүлийн хамт амгалан болон ирүүл мэндийг хүсье. Баярлалаа өнөөдөр. За баярлалаа. Баярлалаа. Агаар тавьсан байна.